Сайн бацхан уу намайг Балдарчин Нарантэй гэдэг. Өнөөдөр цөмөрөө өөрийн үнэлгээ, өөрийгөө хэрхэн үнэлэх гэсэн энэ сэдвийн дагуу ярья. Тэгэхээр та өөрийгөө яаж үнэлдэг вэ? Мэдээж энэ асуулт хин нэг нийгэм юм уу, хүн юм уу таныг хөндлөнгөөс үнэлхийг хэлнэ гэсэн үг шахна нэ, тэ. Өөрөө энэ үг нь юу ах вэ гэхээр өөрөө өөрийгөө үнэлэх. Тэгэхээр цөмөрөө хүүхд үерүү орё л доо. Та сахилгуудад булан зогс үе байдаг. Та муу авч исэн үе гэдэг. За эсвэл ямарваа нэг ажил үүргийг гүйцэтгэж чадаагүйгээр тэ одоо унгаж исэн юм тохиолдлуудаа бодох үед бидний дотоод сэтгэл доошо бууж идэг. Өөрөө хэлбэл өөрийг үнэлэх чадвар. Тэгэхээр бид нар яах ёстой юм бэ гэхээр амьдралд байн өөрийгөө өндөр түвшинд үнэлж явах ёстой. Дандаа бидний дотор бодол тархинд юу вэ? Ямар бодлууд эргэлж явах ёстой гэхээр та дандаа хамгийн тэ юмыг чанартай сайн гүйцэтгэж исэн. Та ямарваа нэг юмыг сайн зохион байгуулж исэн. Та онцгой авч исэн. Магадгүй та хүмүүсийг мандалаад те нэг хөөрхөн арга хэмжээ зохиочж исэн. Энэ үеүдэ дандаа бодчих хэвээр. Ингэж чадвал өнөөдөр бидний үнэлэмж маш өндөрт очдог. Та өөрөө өөрөөсөө та өөрийгөө хэр үнэлж байгаа мб гэдгээс хамаарат таны нийгэмдээ байх өөртөө итгэлтэй байдал шууд хамаарч идэг. Тэгэхээр таны үнэлэмж үндсэндээ таны дотоодд бий болдог. Та бол аггүй. Та бол амьдралдаа хизээ нэгэн цагт тий ямарваа нэг юм зөвхөн багалж исэн. Та тийм үе бодолт. Та огт юу ч хөдөлгөө хийгээгүй тийм үе танд байдаггүй. Эсвэл 10 жилдээ нэг хөрхэн уулз зөвхөн багалж исэн. Эсвэл өөрийнхөө төрсөн өдрийг хөрхэн зөвхөн багуулаа хийж исэн. Эсвэл одоо юу гэдэг хүмүүстэй сайхан ярилцаад хүмүүсийг инээлгэж исэн. Энэ олон үеүүдэд та дандаа бодчих хэвээр. Ингиж чадвал таны дотоод үнэлэмж өөрөөр өндөр болдог. Тэгэхээр та өөрийгөө үнэлж чадвал та ямар ч ажил хийсэн, та ямар ч үйлдэлийг гүйцэтгсэн танд асуудал байдаг байх нь. Тэгэхээр өнөөдөр бидний одоо энэ үндсэн үйл ажиллагаа үйлдэл маань та өөрийгөө хэрхэн үнэлж гэн, яаж өөрийгөө тэ өндөр тавьж гэн гэдэг шууд хамаардаг учраас та өөрийгөө өнөөдрөөс эхлээд өндрөөр үнэлээрэй. Та чадна, тань бүх юм нээлттэй, та энийг хийж гүйцэтгэж исэн амьдралдаа. Тийм учраас та энийг дахин дахин бодож өөрийнхөө үнэлгээг өөрөө л өндрөр үнэлж чадвал таны бүх зүйл чинь сайн сайхан тал руугаа эргэж явдгийг одоо та бүхэнд хэлье. Тантай хамт Нарантя байла. Ингээд дараагийн видео хүртлэе. Түр баяртай.